Friends of the Earth. За, энэ ямар ч гэсэн ийм орчуулга хийдэг ийм хятад хэл сурж байгаа хүмүүст, за англи хэл сурж байгаа хятад хүмүүст ч гэдэг юм уу зориулсан юм гарсан юм байна. Энэ дээр танилцуулга нь шүү дээ. Одоо ингээл бүх орчуулгууд нь ингээ гараад ирдэг. Сэдвүүдээ сонгож байгаа орчуулга хийх юм бол хийх л юм шиг байна даа. Дуудлага, бүх дуудлагуудыг нь л одоо сурах бас боломжтой юм байна. Бид гоё мигийн гэрчээр энэ дэлгүүр шинээр гарсан утаснууд энэ тэр гээд түмэн юм байна дөө энэ дотор. Тийш эргээд одоо энд. Ухаалаг ийм электрон түгжрээ бас байна. Нүдний шил бас хийдэг юм байна эднийх. Энэ шил их таалагдаад байгаа юм даа. За. Ихүүдээ. Опа. За, зэн дээр орчих. За, машины камерууд, Wi-Fi төхөөрөмжүүд байна. Та бүхэн бас үнийг нь хараад авах тий. Монголд байхдаа ер нь бараг төстэй л адилхан л шахуу үнэтэй юм шиг санагдлаа ш надад. Wi-Fi систем. Ийм бүтээгдэхүүнүүд бас гардаг. Эднийх одоо нөгөө нэг 11 сарын 11-ний өдөр ийм хямдрал явагддаг юм билээ. Бүх одоо цахим худалдааны газрууд. Тэгээ одоо энэ жишээ нь энэ лого нааснууд нь болохоор хямдарч байгаа л гэж ойлгоод байна. Ухаалаг төхөөрөмжүүд байгаа дандаа. Ус буслагчаас эхлээд ер нь бүх л төрлийн юмнуудыг худалдаалж байна. Зурагт хүртэл байгаа. Нөгөө агаар жологчдууд чинь энэ дээр байна шүү дээ. Агаар жологчууд нэг ийм юмтай. Манайханд их хэрэгтэй л юм байгаа юм даа. Энэ цагийг нэг 70 мянгаар үлээ хотод харж ирсэн санагдаад байна. Энд одоо 169 юантай. Бараг ойролцоогоор 70 мянгаар шахуу энэ дээр байгаа юм шиг санагдаад байгаа. За, эднийх юм гоё юм газар байна.